За үзэгчтэй охин нэг л өдрийн хөтөлбөрийг хүлээн авч үзэж байна. Ингээд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас 11-р сарын 14-өөс 20-ны өдрийг антибиотикийн зохистой хэрэглээний талаарх мэдлэг ойлголтыг дээшлүүлэх ийм 7 хоног болгон зарласантай холбогдуулсан мэд антибиотикийн зохистой хэрэглээний талаар үзэгчтэй охинд мэдээлэл өгөхөөр студиуд зочдыг урьлаа. За эрүүл мэндийн хөгжлийн төвийн эмнэлгийн тоног төхөөрөмжийн албаны даргын хцээа нийслэлийн мэрэгжлийн хэлтийн газрын эмбио бэлтгэмлийн хяналтын улсын байц цагч номин болоод халдвар төвчнөд тэмцэх Монгол үндэсний холбооны тэргүүн анагаах ухааны доктор дэд профессор Наранбаатар студиуд маань хүрэлцэн ирсэн. Ингээд зочдоо үзэгчтэй хүмүүс энэ төр тэмээг мэндийг хүргье. За мөн одоо Монголын эм зүүн байгууллагууд нэгдсэн эм холбооны тэргүүн эрдэнэсэн амгалан бидэнтэй нэгдэх ёстой. Тэгээд замд жоохон саадж байгаа учраас хоцорч ирэх нэ гэсэн мэдээллийг бидэнд бас утсаар өгсөн учраас бид ямарчсан ингээд шууд нэвтрүүлгээ эхлүүлээд явжээ. Ингээд явцын дундаас эрдэнэсэн амгалан ороод ирэх баха. За антибиотикийн зохистой хэрэглээ гэдэг энэ ойлголтын талаар ер нь бол их л сайн ярьж байна л та бид маш сайн ярьж байна. Гэхдээ монголчуудын дунд нэг альва өвчин имээр заавал нэг идгийх гэсэн нэг тийм хандлага ерөөсөө арилж ихгүй байна гэж энэ ерөнхий эмч нарч дээр за энэ 2 дугаар шатлын эмнэлгийн эмч нарч дээр ингээд баян хэлж яриад байна л та. Тэгэхээр өнөөдөр бид антибиотикийн хэрэглээ ер нь ямар түвшинд байгаа юм бүс нутагтай харьцуулахад за хөрс сэргэлтийн улс орнуудтайгаа харьцуулахад тийм өндөр түвшинд байгаа тань. Энэ хандлага ер нь юунаас одоо үүдэлтэй гэж харж байна вэ? За антибиотикийн мэдлэг хандлагыг дэвшүүлэх 7 хоногийн аяныг өнөөдөр манай эрүүл мэндийн яамнаас эрүүл мэндийн хөгжлийн төв хамтраад ингээд аяныхаа нээлтийг өнөөдөр хийсэн байж байгаа. Тэгэхээр бид нэр 2015 оноос хойш өнөөдрийн хүртэл антибиотикийн зохистой хэрэглээг төлөвшүүлэх, нянгийн тэсвэржилтээс урьдчилан сэргийлэх чиглэлийн сургалт сурчлагын ажлуудыг эмнэлгийн байгууллага болон эмч нартэй мөн иргэдэд зориулсан мэдээллүүдийг бол нэлээд өргөн хүрээнд төгсөн байж байгаа. За манай иргэд болохтын зэрэг нэлээд замраагүй эмийг хэрэгэлдэг байсан саяхан тий. Одоо бол бид нэр энэ 14-15 оноос хойш ингээд үйл ажиллагаа нэлээд явуулсны үр дүн бас өнөөдөр бол тодорхой хэмжээгээр гарч ийн гэж бид нар дүгнэж байгаа. Яагаад гэвэл одоо эмчнэр 60-аар болох эмийг заавал одоо 60 бичиж чинь иргэд маань ч гэсэн 60-аар үйлчлүүлэх ёстой гэдгийг бол ерөнхийдөө бол тийм мэдээллүүдийг бол нэлээ мэддэг болчихсон. Эмийн сангууд бол 60-гүй үйлчлэхгүй заавал 60-аар үйлчлэх бас үр дүн гарч ийн гэж үзэж байгаа. За антибиотикийн зохисгүй хэрэглээнээс одоо тэгвэл өөрчлөлт сэргийлэх хамгийн том ажил нь ерөөсөө энэ жорын бичиг болж таарад байна. Тэгэхээр антибиотикийн одоо нянгийн тэсвэржилтээс урьдчилан сэргийлэх асуудал бол жор зайлшгүй. Гэхдээ иргэдийн өөрсдийнх нь бас итгэх санаачлаг маш чухал да. Ягаад гэвэл кичнээ жороор эмийг аваад хэрэглэж байгаа бол тухайн эмийг одоо хэдэн өдөр ямар цагаар ямар хугацаатай яаж хэрэглэх вэ гэсэн эм хэрэглэх нарийн зарчим байдаг. За энийг заавал баримтлах хэрэгтэй. Хэрвээ ингэ хэрэгжилж байгаа дутуу хайх юм бол одоо төр зур намдаа дахиад өвдөн. Дахиад өвдөхдөө нөгөө сонгосон антибиотикаас илүү хүчтэй дараагийн бүлгийн антибиотикийг сонгох жишээтэй. Ингээд эрэхтэн зэрэг нөгөө антибиотикт удаа хэрэглээд ирэхэд бас тасал үүсэх хүндрэлтэй, эдийн засгийн хувьд ч бас хүндрэлтэй байдаг. Тэгэхээр ер нь бол иргэдэд зориулж хэлэхэд бол заавал эмчид үзүүлээд өөрийнхөө одоо өвчин тохирсон эмийг зөв цагт зөв хугацаагаар зөв тунгаар одоо зөв хэрэглэх хамгийн чухал гэдгийг бол хэлмээр байна. Чи нөгөө өөрөөсөө дур мэдээд нэг эм хэрэгжилдэг шүү дээ. Ойр зур толгоо өвдгөж чи эм хэрэгжилж явах чи тэ гид доторыг үрхэд ч одоо эм хэрэгжилж явах чи тэ нэг ийм хандлага нэлээд л одоо түгээмэл гэж хараад байгаа юм бол ягаад тэгэхээр одоо зарим тохиолдолд аптекууд антибиотикийг бол ерөөсөө эмчийн жоргуугаар олгож байгаа тохиолдол одоо хүртэл байгаа шүү дээ. Энийг бол одоо бид нар бас арайч бас үүсгэж чадахгүй байх гэж бодож байна. Тэгэхээр юу гэдгийг бид ийм одоо нэг ийм хэрэглээний л одоо нэг хэвшмэл хандлагыг л нэг өөрчлөх хэрэгтэй юм уу даа л гэж бодоод байгаа шүү. Тэгэхээр яг энэ та хэлээд антибиотикийн зохистой хэрэглээ гэдэг. Тэгэхээр яг хүн төрөлхтөн бол антибиотик нээснээр бол маш олон өвчнийг хяналтанд авч маш олон амьнасыг аварсан. Тийм болохоор бол тэр зохистой хэрэглээ гэдэг нь их чухал байна. Хэрвээ биднээс энэ хүчтэй зэвсгээ зохисгүй хэрэглээд байх юм бол нөгөө биднээс устгах гэдэг нянгууд маань энэ эмнүүд тасал үүсээд байгаа. Тэгээд тэр тасал үүснэхээр тэр юм үйлчлэхгүй гэсэн. Тэгэхээр яг эрүүл мэндийн байгууллагын тооцоогоор бол одоо энэ зохисгүй хэрэглэлийг биднээс зохистой болохгүй бол
2050 он гэхэд бол биднээс баг хэрэглэх антибиотик байхгүй болгоно. Одоо хэрэглэж байгаа антибиотикуудад одоо биднээс эргэн тойронд байгаа өвчин үүсгэж байгаа зарим нөхцөлд эмгэг төрөгч одоо хэвийн бичит битнүүд бол юм тасал үсээд тэгээд биднээс одоо хэрэглэх юмгүй болох аюул. Тэгэхээр 1940-од оноос өмнөх үед хүндрэлт очноос. Тэгэхээр бол маш аюултай. Тэгээ нэг шинэ юм гаргаж авахд бол нэг 10-аас 15 жил шаарддаг. Одоо маш олон судалгааны багууд бол тэр нэг аюултай эмийн тасал үүсэж байгаа нэнгүүдийн эсрэг эмнүүд хийгдэж байгаа. Гэтэ тэр эмнүүд бас ингээд маш удаан явцтай нөгөө бодис маань яг хүнд гаж нөлөөгөө зөвхөн тэр өвчин үүсгчийг устгах хор нөлөөгүй байна, гаж нөлөөгүй байна гэдэг судалгаанууд бол маш урт удаан явагддаг. Тийм болохоор биднээс энэ одоо байгаа нөөц болцоогоо зөв зохистой хэрэглэх хэрэгтэй байна гэдэгтэй энэ 7 хоногийн үйл ажиллагаа шаардж байгаа. Гэхдээ энэ антибиотикийн зохистой хэрэглэн дээр болохоор иргэд одоо ийм нийлүүлдэг байгууллагууд тэр имийг бичиж байгаа эмч нар зохицоороо хамтаараа тэмцэж одоо үр дүн төрнө. Тэгээ эмч одоо юу гэдэг чанд антибиотик өгөх шаардлагагүй байна гэхэд өвчтөн бол тэр эмчийн үгэнд маш итгэл үнэмшилтэй байх хэрэгтэй. Эмч өөрөө бас тэрийг маш сайн ойлгох хэрэгтэй. Таны энэ өвчнөд бол антибиотик шаардлагагүй байна. Нөгөө талаар бол эмч нар эм бичгтээ тэр жор бичгтээ ямар эм хэрэглэх вэ гэдэг нь одоо яг Монгол улсад өрдөгдөж байгаа онцлог эмчилгээний стандартын дагуу бас эмчилгээнээр бичиж байгаа. Нөгөө талаар бол бас тэр үүсгэгчийн эмийн тасал тодорхойлох шинжилгээ хийлгээд тэр шинжилгээнийхээ үндсэн дээр эмээ бичээд ингээ явах юм бол их үр дүнтэй зохистой хэрэглэнэ. Тэгээ практик дээр ямар асуудал үүсээд байна гэхээр тэр эмийн тасал тодорхойлох шинжилгээ маань 3-аас за зарим үүсгэгчдэр бол одоо 7-8 40 сар болох тохиолдлууд байна л да. Тэр шинжилгээний хариу гартал. Тэгэхээр маш удаан процесс. Гэхдээ одоо яг олон компаниуд, олон эрдэмтэд бас тэр хугацааг богиносгох тал дээр нэлээд техникийн төвчлүүд гаргаж байна. Одоо ялган дүүх шинжилгээг 10 секундэд тодорхойлох боломж бүрдэж байна. Эмийн тасал тодорхойлох шинжилгээг автоматжуулаад одоо хариуг нь маш хурдан олон антибиотик дээр гарах боломжууд бүрдэж байна. Тэгэхээр биднээс бол яг тэр технологийн төвчлийг Монгол улс эмнэлгийн практикт нэвтрүүлээл үе шатаар явж байгаа. Тэгэхээр яг эмчнэр тэр олон одоо мөрдөгж байгаа эмчилгээний стандартыг мөрдөхөөс гадна за үнэхээр энэ эмийн тасал байх шиг байна гэх юм бол тэр шинжилгээг зайлшгүй хийж байгаа хэрэгтэй. Гэтэл нөгөө өвчтөн минь халуураад идэг, өвчин зөвөр байгаад идэг. Тэгэхээр миний хувьд бол стандартын дагуу тэр эмчилгээгээ хийгээд эмчилгээгээ эхлэхээс өмнө өвчтнөөс сорцоо цуглуулад эмийн таслын шинжилгээнд явуулсан байх хэрэгтэй байна. Тэгээд эмчилгээ үр дүнгүй болоход нөгөө шинжилгээний хариу 3 хоногийн дараа гарсан байна. Антибиотик эмчилгээ эхлээд бол 3-аас 5 хоног явцсан байх хэрэгтэй. Хэрвээ тэр антибиотик эмчилгээ тохиромжгүй болов тасалтай байсан бол дараагийн шинжилгээний хариу гаргаад эмчилгээгээ өөрчлөөд ингэ явах таагддаг баг шүү. Тэгээд яг тэр эмийн тасал тодорхойлох шинжилгээ маань бас өөрөө маш өндөр мэргэжлийн шаардна, өндөр технологи шаардна, уралж бус шаардна, бас том дид үс шаарддаг. Тэр үүсгэж байгаа үүсгэгчээ ургуулдаг. Тэр халдвар хамгааллын маш нарийн дэглэмүүд шаардлагатай, тусгай лаборатори шаардлагатай. Тэр дид үтсүүд бол хайцсангуй манай оронд байгаа. Гэхдээ тэрийг сайжруулах боломжууд байгаа. Тэгэхээр иргэд бол антибиотик ухаас өмнө антибиотик бол тэр үйлчилж байгаа няндаал үйлчлэгээс бусад тохиолдолд бол үйлчлэхгүй гэдгийг маш сайн ойлгох хэрэгтэй. Тэгэхгүй бол биднээс хэрэглэх зэвсэггүй болох гэдэг шүү дээ. Иргэд бол бас эмч бичсэн ч гэсэн за та эмийн таслын үтсэн юм ямар стандартын дагуу та намайг энэ антибиотикээр эмчилж байна гэдэг талаараа бас харилцсан хяналттай хүмүүс тий. Тэгээ эмч эмийн сан дээр ч гэсэн одоо хэцүүлт одоо ингээ хүүхд талуураад энэ ингээд мастит болцсон хөхн хавтаад тий. Ингээд нэг их ирэхэд за чи эрхийн эмчтэр очиод жараа хөвчүүлчээд ирэхэд бас хэцүүлт. Тэгэхээр одоо тэр байдлаас болоод тэр их амиа алдчих нөхцөл байдал үүсч болно л да. Тэгэхээр амьдрал баян учраас биднес тэр тохиолдол болгонд л маш одоо үгүй боталтай хандах хэрэгтэй. Тэгэхээр одоо эмчнэрийн иргэдийн одоо ийм хангамж нийлүүлж байгаа байгууллагуудын бас одоо манад ер нь ямар антибиотикийн тасал өндөр болоод байгаа тийм ямар шинэ антибиотикууд нэг шаардлагатай байгаа. Тэр судалгаа танталтуудыг хийгээд судалгааны байгууллагууд бол
тэр өвчин үүсгэж байгаа нянгууд нэгнийхэн талаар ингээд маш том одоо үндэсний судалгаанууд хийгээд тэрийг олон нийтэд эмч нартай ханган нийлүүлэх усуудаа ингээд танилцуулж явах хэрэгтэй юм. Тэгээд сүрээгийн хувьд бол тэр нэлээд зэгцтэй сайн явагдаж байгаа. Одоо 3 дахь удаагийн үндэсний танталтын судалгаа нь явагдаад одоо эмчилгээнд бол ийм шинэ юм шаардлагатай байна гэдэг одоо шинэ юм хэрэглэх талаараа хэрэглэн жаална тийм. Тэгээд нөгөө юугаар ерөөсөө эмийн сангуудаар эмийн зарахгүйгээр зөвхөн одоо сүргийн диспансер өрхийн эмчээрээ дамжуулж эмийнхээ хяналтыг сайжруулах гэж. Тийм үү сайн туршлагууд байна. Тэгэхээр биднээс бол тэр жишээгээр бүх нянгийнхаа одоо судалгаа хийж явах хэрэгтэй байна. Нөгөө талаар бол эм ханган нийлүүлж байгаа компаниуд тэр эмийн заслын үндэсний бүсийн одоо эмнэлгийн хэмжээнд хийж байгаа судалгаанууд төр дүгнэлт хийгээд за биднээсээ нийлүүлж байгаа юм нь хэдэн хувьд нь үр дүнтэй байна. Одоо ямар шинэ юмнууд оруулж ирэх шаардлагатай байна. Тэрийг одоо ном журмаар яаж бүртгүүлж оруулж ирэх үе шаардлагатай гэж байна. Яг хөө тийм судалгаа ер нь өнөөдөр хийгддэг байлээ. Явж байгаа. Тэгээд яг би тэр талаар одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагын жишээл ингээд маш том өргөн судалгаа хийгээд энэ антибиотикууд төсвөртэй нянгууд ингээд тархаж байна. Нэгдүгээрт энэ нянгуудад шаардлагатай иммужнэр хийх хэрэгтэй байна судалгааны байгууллагууд. Нөгөө талаар бол энэ нянгууд бүртгэгдэх юм бол маш хурдан арга хэмжээ авахгүй бол одоо баг эмчилгээгүй гэсэн. Маш ноцтой 4 үсгэгчийг за өндөр төсвөрчлөлтөд 5 үсгэгчийг та 100 зэргийн үсгэгчтэйгээр 3 үсгэгчийг хийсэн байна. Тэгэхээр тэр тантал судалгаануудыг яаж хийх вэ гэхээр энэ эмийн таслын шинжилгээ хийдэг лабораториуд тэр эмнэлгүүдтэй хамтраал явуулах хэрэгтэй байна. Ямар онцтой хүнд ямар судалгаа хийгдэж байна вэ? Тэгэхээр энэ манай халдвар төвшин судлалын Монголын сэтгүүлийн 18 оны 4-р дугаарт нь 2 том судалгаа нийтлэгдсэн байна л да. Тэгэхээр тэргээр бол бас хэрэгтэй мэдээлэлүүд. Гэхдээ энэ болохоор зөвхөн нэг лабораторид хийгдсэн судалгаа учраас бол бас яг үндэсний хэмжээнд гэж бүтэц дутагдaltaа та. Нөгөө талаар бол дэлхийн эрүүл мэндийн байгууллага хүүнэт гээд энэ зарим байгууллага бас ийм том сүлжээнүүд байгуулад цөмөрөө ингээд дата тэр судалгааныхаа үр дүнгуудыг харьцуулаад тэр өөрөөр хэлбэл энэ нэг аюултай амь нас одоо энэгээр халдвар авсан улсууд бол яг эмнэлэг дээр нас ороход яг нас одоо амь насанд хүрэх гол шалтгааны бактериуд байлаа гэхэд тогтооход хэцүү байхгүй. Тэр хэрвээ судалгаа тогтоог бол тэгэхээр биднээс тэр амьдрал дээр бас эмчнэр за ингээд стандартын дагуу бидний эмчлээд байгаа юм чинь заавал ч өдрөнтэй эмийн таслын шинжилгээ хийх шаардлагатай байна уу гэдэг дээр бас нөгөө иргэдэд энэ даатгалд хамрагдаг учраас иргэдэд бас дарамт бол за улсын эмнэлгүүд өнөө хийж байгаа ч гэсэн бас хязгаарлалт өгтөн үүсдэг. Тэр би бол тэр судалгааг бол заавшгүй хийж явах хэрэгтэй байна. Ямар нэгэн хэмжээгээр за тухайн эмнэлэгт жилдээ антибиотик шаардлагатай хэдэн хүн байд. Тэрнийхээ ядаж 10% нь бол толгой дараалан энэ судалгаа хийцэн. Тэгээд хэрвээ хөрөнгө мөнгөний болцоо байгаад байх юм бол антибиотик хэрэглээс өмнө нь болгон хэрэглээд байх юм бол энэ шинжилгээг хийгээд байх бол биднээс энэ аюултай нянгуудыг барьж авах боломж өртөөд. Тэгэхээр нэгэн тарах ч юм уу эмнэлгийн дотор халдвар болсон тохиолдол бол барьж авахд бас их төвтэй. Тийм болохоор биднээс манай холбооны зүгээс бол энэ эмийн таслын танталтыг бол бас сайжруулъя. Энэ сүлжээнүүд дэлхийд байгаа Азад байгаа дэлхийн эрүүл мэндийн байгууллага тэр интернет суурилсан сүлжээнүүдэд хамрагдъя. Тэгээ манай энэ анаахын их сургуулийн микробиологийн нийгмийнхэн бол бас нэг 3 дугаар эмнэлэгтэй хамтраад тэр сүлжээнүүдэд хамрагдаад явж байгаа юм л. Тэгээд эднээс үр дүнгээ арай хэвлэх шатнд төрөг багш юм да. Датагаа цуглуулад. Тийм болохоор тэр ажил бас их чухал юм байна. Тэгээ биднээс бол тэрийг ингээд одоо нотлохоон суурилсан шинжлэх ухаанчаар хандаад зөв зохистой хэрэглэх. Тэгэл ямар юм одоо тэрний шаардлагатай юм жагсаалтанд оруулах уу, ямарын даатгалаасаа хэдэн хувь хөнгөлүүлэх үү гэдгээ бас энэ судалгаанууд дээр үндэслэл хийж авах. Нөгөө талаар бол яг шинэ антибиотик гэдэг бол бас эмнэлгийн болоод манай эрүүл мэндийн системийн том дарамтлалтай санхүүгийн. Тэгэхээр биднээс тэр зөв зохистой юм хэрэглээ зөв зохистой зарцуулах үндсэн нь бол би бол энэ судалгаа хийж хараад байна. Одоо таны ярианаас бол яг эмнэлгүүд өөр дээрээ бол бие даасан байдлаар бол ийм судалгааг бол авч байгаа юм байна гэж ойлгоод байна л да. Яг үндэсний хэмжээнд нэгтгэж
гэсэн ийм судалгаа ер нь байна. Бид одоо юу гэдэг эмэн дасалтаа болж одоо янгуудын талаарх судалгааныхаа мэдээлэл дээр үндэслээд тухайн одоо жилдээ бид гаднаас ийм хэмжээний эмийг оруулж ирэх шаардлагатай байна гэдэг. Ядаж тэр бодлого маань одоо их тодорхой болох гээд байна да. Сүлээр бол тодорхой гэж байна. Ер нь бол эрүүл мэндийн яамнаас бодлогоор бүртгэх юм гэдэг одоо эмчилгээ онцлогоонд ямар юм шаардлагатай байна вэ? Ямар одоо стандартыг баримталж ийн, ямар удирдамжийг одоо шинээр нэвтрүүлж ийн, энэнийг үндэслээд бодлогоор одоо бүртгүүлэх ёстой гэдэг эмийн чагсаалтыг бол жил болгон одоо эрүүл мэндийн хөгжлийн төвийн эмийн тоног төхөөрөмжийн албад манай алба бол гаргаад эрүүл мэндийнхаа яамны дэргэд хүний эмийн зөвлөөр хилэлцүүлээд тэгээд бодлогоор бүртгэх юмнуудын ханган нийлэх байгууллагуудаа мэдээлэл өгүүлээд тэгээд энэ орчин үеийн одоо өвчлөлт хэрэгжилж байгаа зайлшгүй шаардлагатай ийм юмнуудыг болгохын зэрэг ханган нийлэх байгууллагууд маань цаг тухайд нь авчраад нийлүүлээд яваад байгаа шүү дээ. Одоо эмчилгээний онцлогооны энэ бүх асуудал чинь эмгүүгээр ерөөсөө хийгдэхгүй шүү дээ. Тэгэхээр манай одоо эм хангамжийн байгууллага чинь бүгд хувьд шилжчихсэн, хувийн салбар болчихсон. Гэхдээ эднэр бол яг төрийн зүгээс бол маш их үүрэг оройлттой оролцож байгаа. Өнөөдөр ингээд нэг шинэ өвчлөл гарлаа, ямар нэг шинэ стандарт батлагдлаа гэхэд яг тэр эм нь байхгүй тохиолдолд бид нар нөгөө ханган нийлэх байгууллагуудаа за энийг одоо олж ирээд бүртгүүл. Монгол улсад эм бүртгүүлэхэд маш их хүндрэлтэй байдаг. Манайх эмийн бүртгэлийн асуудлыг хариуцдаг. Манай ханган нийлэх байгууллагуудаа гадаадын том үйлдвэрүүдтэй харьцаад нөгөө эмийг оруулахлаар манай зах зээлийг голдог. Дээрээс нь манад нөгөө эмээ хямдхан үнээр өгдөг өндөр үнэтэй өгөх гэх мэтчлэн маш их олон бэрхшээлүүд бол байдаг л да. Тэгэхээр эмийн үнийн асуудал ч хүртэл энэ дээр бас өндөгдөд байгаа. Тэгэхээр иргэд болохын зэрэг одоо эм үнэтэй байна, эмийн сангууд, ханган нийлэхүүд одоо маш их хөөрөгдөж ийн гэдэг асуудал яриад идэг. Тэгэхээр энэ дээр болохоор би бас нэг хоёр талдаа ойлгож үзвэл зүгээр юм болов уу гэж боддгийг. Нэгдүгээр нь болохын зэрэг зах зээл болохоор жижиг болохын зэрэг манай оронд одоо эмээ өндөр үнэтэй нийлүүлж хад өөр оронд арай хямд үнэтэй нийлүүлэх жишээтэй тийм судалгааны дүн гардаг. Бид нар бол эмийн үнэн дээр маш их олон судалгаануудыг бол хийсэн байж байгаа. За бүртгэлийн дараах эмийн тандал судалгааг бас нэлээд олон жил дараалан хийж гин. Энэ тандал судалгаагаар болохын зэрэг одоо ямар юм одоо чанартай чанаргүй ямар одоо эмчилгээний практикаас хасгүй барих бүх мэдээлүүд эндээс авж ийн. Дээрээс нь эмийн гаж нөлөөний бүртгэлийг бас нэлээд сайн бүртгэж энэ болохоор бүр манай эм судлалын салбар зөвлөлийн хурлаар бүр хэлэлцэгдээд энэ гаж нөлөө мөн үү биш үү гэдэг нь бүр тогтоогдоод тэгээ аль биесны энэ дүнгээ олон улсын одоо усаалаа байгууллагатас бид нар мэдээлэл өгдөг. Тэгэхээр эм хангамжийн одоо зохицуултын үйл ажиллагаа бол үйл хэрэгцэн хүрээндээ нэлээд олон улсын түвшинд хөрхөц хэмжээнд бол ажиллаж байгаа гэдгийг бол бид нар хэлж болно. Яагаад ханган нийлүүлэх үйл явцлуудаа бас тодорхой түвшинд бол очсон юм байна гэж ойлголоо. Гол нь одоо жишээлбэл бидний дунд ямар антибиотикаас одоо шалтгаалаад аль нянд одоо илүү их тийм дэсвэртэй болчиход байгаа. Тэр нь аль одоо тэр ямар төрлийн нянд одоо газар авчаад байгаа гэдэг тийм мэдээллийг жон тодорхой болгож болох уу? Жишээлбэл одоо ийм төрлийн антибиотикийг хэтэрхий хэрэглээд тэрнээс болоод ийм одоо нянд бид нар илүү дэсвэртэй болчихжээ. Энэ нөхцөлд бид нар одоо дараагийн эмчилгээ маань ийм зүйл рүү шилжиж байна гэдэг чинь. Эмнэлгүүд дээр бол эмийн эмчилгээний хороо гэж ажилладаг. Эмийн эмчилгээний хороо пүл бүтэн үйл ажиллагааныхаа тайлан жилийн эцэст бол манад явуулдаг. Тэн дээр болохын зэрэг тухайн эмнэлэгт одоо үйлчлүүлсэн бүх үйлчлүүлэгчид одоо ямар төрлийн антибиотикийг ямар хэмжээгээр яаж хэрэглэсэн гэдэг судалгаа бол гарч ирдэг. Дээрээс нь одоо иргэд нөгөө эм сонгохдоо антибиотикийн мэдрэг чанарыг үзээд одоо ямар одоо антибиотикууд нь илүү их одоо энэ иргэнд хүн болгонд харилцан ядлаг өөр өөр байгаа шүү дээ, тийм ээ. Одоо энэ юм илүү давмгаа одоо тасалтай болсон байна гэдэг тоо мэдээлэлүүд бол тодорхой бол гарч ирдэг. Тухайлбал жишээ нь одоо амбуцлин, эритромицин эдгээр бол одоо ер нь нэлээд өндөр тасалтай байна гэсэн мэдээлэлүүд бол ирсэн байна. Сонирхолтой юу? Энд гэхдээ бас нэг л лаборатори хийсэн судалгааны үр дүн 6000 сорц шинжилсэн байна. Тэгээд тэрнээс бол 13% нь бол стакофлокус аурус илэрсэн. Тэгээд энэ стакофлок аурус хаана их вэ гэхээр залгуурын арчтас, идээцэр, буглаанд бол 80, 70, 96% хүртэл илэрсэн байна. Тэгээд өндөр үт юм. Тэгээд яг хамгийн өргөн дарахсан антибиотик. Нян. Тэгээд нянгуудын таслын ингээд үзэхэд бол бас тодорхой юмнууд байна л да. Тэгэхээр яг энийг бас одоо нэг лабораторийн үр дүн бас улсын хэмжээнд байна гэдээ бас дүгнэхэд хэцүү. Тэгтээ бол бас ингээд
нэг хандлага бол гарч ирнэ. Тэгээ нөгөө талаар бол биднээс бас энэ судалгаанд энэ сэтгүүл дээр бас нэг судалгааны үр дүн хэлэгдсэн мэл энэ сүүлийн дугаар дээр нь энэ болохоор ингээд Монголд одоо 13, 14, 15, 16 онд импортлогдсон антибиотикийн дүн мэдээ. Тэргээр бол бас айгүй одоо юу нь бол ингээд хандлага нь бол ингээд буурч байгаа. Тэр өөрөлдөлд зохистой хэрэглээ л угаал явж байгаа юм лээ. Гэхдээ яг зохистой байгаад тодорхойлоход хэцүү л дээ тий. Тухайн оронд ямар өвчин дэлгэрхээс хамаарна. Одоо нэг ханиад томооны эд үед чинь тэгэл наад вирус ч одоо мутацид орцсон ойр зур юм дээрээ идэхгүй. Шууд антибиотик хэрэглээ гэж одоо эмч зөвлөлөө гэж одоо ээж аав нар ч хоорондоо тийм мэдээлэлцээд. Одоо тэр болгоныг үнэн гэж хэлэхэд хэцүү юм. Гэхдээ удимдрэл дээр бас тийм зүйл байгаа учраас ээж аав нар тийм яриад байгаа хэлт. Өнгөрсөн жил ч одоо нэг Улаанбурхны нэг дэгдэлтийн үеэр ч бас нэг ханиад томооноос зэрэгцээл. Тэгэд бол ерөөсөө л ялангуяа бага насны хүүхдүүд шууд антибиотикоор шууд эмчлээл гэдэг тийм л ойлголт нэлээ давалгаалсан шүү дээ. За тэгээд үүний хажуугаар нөгөө хуурамч гэдэг юм уу, хугацаанд дууссан гэдэг юм уу. За гарал үүсэн тодорхойгүй гэдэг юм уу, ийм бүтээгдэхүүн бас наашаа орж ирээд манайх бол нэлээд тийм эрсдэл өндөртэй зах зээлээ гэж нэг хэсэг яригчээс. Одоо энэ эрсдэл хэр буурсан юм болоо? За ерөнхийдөө бол за 2017 оны сүүлээр бол манай байгууллагын зүгээс одоо нийслэлийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа эмийн сангийн одоо удирдлага жор баригч нарт сургалт зохион байгуулсан байгаа. За тэрэн дээр бид нэр юу гэдгэлхүү одоо хүргэх гэж зорьсон бэ гэхээр нөгөө жороор олгох заалттай юм буюу одоо антибиотик эмийг заавал жороор олгож хэвшүүлье гэдэг амлалт уриалга гаргасан. За тэрний хүрээнд болохоор ерөнхийдөө бүх одоо нийслэлийн хэмжээний 1000 гаруй эмийн сангуудад сургалт зохион байгуулад бүгднгээс нь одоо амлалт уриалга гэдэг дээр гар үсэг зурулж авсан. За энэний үр дүнд болохоор ерөнхийдөө эмийн сангууд маань одоо жороор олгох заалттай юм. Тэр дунд антибиотик эмийг бол жоргүйгээр олгохгүй гэдэг юунд бол нэгдсэн одоо саналд хүрсэн. За тэгээд дээрэс нь 2018 онд болохоор мэргэжлийн хэлтийн ерөнхий газрын даргын баталсан урьдчилан сэргийлэх хэн шалгалт хийх тухай удирдамжийн хүрээнд бид нар бол одоо нийслэлийн хэмжээний за ерөнхийдөө давхарцсан тоогоор одоо эрүүл мэндийн байгууллага, эмнэлэг, эмийн сан ханган нийлүүлэх байгууллагуудыг хамруулсан нийт одоо 60 гаруй байгууллага хамрагдсан урьдчилан сэргийлэх хэн шалгалт хийсэн байгаа. За мэдээж хэн шалгалт хийгдсэний үр дүнд бол зөрчил бол мэдээж байсан. Тэгэхдээ болвол харьцангуй бас нөгөө жороор олгох эмийг жоргүйгээр олгодог асуудал маань бас харьцангуй буурсан үзүүлэлттэй байна гэсэн хандлага ажиглагдсан. За зүгээр миний хувьд өөрөө хэрэглэгчийн зүгээр эмээ сангаар ороод антибиотик бичүүлэлт одоо жоргүйгээр авах гэж яхад бол жоргүйгээр олохгүй гэх жишээний ингээд одоо нөгөө ингээд буцааж гинэ гэдэг маань бас бидний хийсэн сургалт одоо хэн шалгалтаас үр дүнтэй байгаа болов уу гэсэн хандлага ажиглагдсан. За дээрэс нь одоо энэ нөгөө олон нийтийн мэдээллийн хэрэгсэлтэй сошиал фейсбүүкээр зарагдж байгаа эмийн асуудал бол нэлээд асуудалтай байгаа. За энэ дээр болохоор одоо нөгөө хойд урд хөршөөс одоо визгүй гэдэг юм уу те одоо иргэд одоо ингээд орж гарч байгаатай холбоотойгоор эмийн одоо нөгөө бүртгэлгүй эмийн асуудлууд бол айгүйх асуудалтай байгаа. Дээрээс нь антибиотик эмнүүд жороор олгох заалттай эмнүүд хүүхдийн эмийн хэрэглээ бол бас нэлээд хяналт сайжруулах шаардлагатай болчиход байгаа юм. Зүгээр одоо фейсбүүкээр зар тавиад одоо тийм антибиотик эмийг зарах гэсэн юм тэдэн төгрөгч гэх юм уу те ингээд энэ нь болохоор ямар нэгэн цаана нөгөө ажлын байр баахгүй зүгээр одоо хүргэлтээр хүргэж өгдөг тийм систем шилжчихэд байгаа тийм одоо сошиалаар зарж байгаа эмийн асуудал бол нэлээд хүндрэлтэй байна. Ялангуяа үүргийн худалдаач гэл болцсон гэсэн үг. Тийм одоо зүгээр нэг юм хувцс зарж байгаа бараа зарж байгаа адилхан л хүнсний бараа зарж байгаатай адилхан л ингээд одоо тим юм тэр Оросоос ирсэн тим юм гих жишээний юмрхүү одоо фейсбүүкийн зар бол бас нэлээд юу байгаад байна. Сүүлийн үед оширч. Ийм төрлийн одоо зар худалдаатай тэмцэх тэмчээг үүрэг танаад бий юу? За энэ дээр болохоор манай байгууллагын зүгээс болохоор бас дангаараа хэн шалгалт хийх чиг үүрэг бас яг хязгаарлагдмал болчиход байгаа юм. Тэгэхээр энэ дээр заавал цагдаагийн байгууллагатай хамтарсан хэн шалгалт хийгдэх тийм одоо эрх зүйн орчин гэх юм уу тийм зохицуулттай байгаа. За тэгэхээр мэдээж нөгөө
хувь хүний айл гэр юм уу те айлын орон байр эсвэл одоо хувь хүний эзэмшлийн автомашин ч юм уу те иймэрхүү байдалтай ингээ шууд газар дээр нь одоо очиж шалгалт хийх тийм зохицуулалттай болчиход байгаа юм. Тэгэхээр тэр маань одоо эмийн сан гэдэг юм уу бид нар одоо тусгай зөвшөөрөлтөй эрүүл мэндийн байгууллага тийм шалгалт хийх эрх зүйн орчин биш. Зүгээр одоо гар дээрээс худалдан борлуулж байгаа асуудал болохоор цагдаагийн байгууллагатай хамтарсан ял шалгалт заавал хийгдэх ёстой. Тэгэхээр чинь холбоотой хуулийн зочин эмийг сурталчлах тухайс хориотой заалтууд байдаг шүү дээ. Тэгээ тэрийг бид нэг эмийн бүтээгдэхүүнтэйгээс андуураад байдаг шиг тийм хандлагаас харагддаг юм л та. Тэгэхээр энэ жоргүй эмийг бол сурчилж болно гэж байна шүү дээ. Тэгтээ бол тухайн эмийг бүртгэхэд яг ямар хэлбэрээр сурталчлах вэ гэдгийг манай эмийн бүртгэлийн албал баталгаажуулж өгдөг байхгүй юу. Тэгэхээр яг жортой эмийг сурталчлаад байна уу, жоргүй эмийг сурталчлаад байна уу гэдэг дээр одоо хяналт дутаад байгаа. Ер нь жороо олгох эмийг л сурчилж болохгүй. Яг жоргүй эмийг бол одоо жишээл өвчин амдаах эмч гэдэг юм уу те янз бүрийн одоо асаргаа суулгааны юмуд тэрийг бол болно гэж байна. Тэгэхээр энэ зааг ялгааг бас нарийн гаргаж холбогдох байгууллагууд бол үйл ажиллагаа чиглүүлэх хэрэгтэй. Тэгээ сурталчлах талбар нь бол нөгөө хэл мэдээллийн хэсэлтэй. Тэрнээс биш одоо хувь хүн олон нийтийн сүлжээгээр дамжуулаад эмийн бүтээгдэхүүнийг одоо ямар нэгэн хяналтгүйгээр ингэж худалдаалах нь үйл ажиллагаа. Тэр бол ямар нэгэн байдлаар бол зохицуулт одоо байхгүй юм байна шүү дээ тийм үү? Яг зөрчлийн хуулийн дээр бол тодорхой зүйлүүд тавигдсан байгаа л да. Зөвхөн нөгөө хэрэгжилт хяналт хоёр дээр л одоо орон зай үүсээд байгаа. Тэгэхээр манай би бол хувийн эрхлэн эмзэн байгууллагуудыг төлөөлж энэ ярилцлаганд оролцож байгаа. Тэгээд хүмүүсээ одоо ярилцж байгаагаас хараад хоёр үг хэлье гэж бодлоо. Тэгэхээр ер нь одоо антибиотикийг зохистой хэрэглэе. Хүн амын дунд антибиотикийн талаарх мэдлэгийн хандлагын өөрчлөлт гэдэг бол одоо сүүлийн 4 жил яригдчихэж штэ. Тэгэхээр бид бол 2014 оноос эхлээд энэ бүх үйл ажиллагаанд манай эмзэн байгууллагуудын нэгдсэн ийм холбоо одоо хувийн эрхлэн эрүүл мэндийн байгууллагуудаар төлөөлж бол оролцсон. За бид бол одоо амлалт өгсөн байгаа. Антибиотикийг одоо эмчийн жоргүйгээр эмийн сангаас олгохгүй гэдэг. Энэ бол одоо нэлээд үр дүнтэй явагдаад өнөөдөр одоо нээлттэй хийсэн арга хэмжээнд л яригдчихэж шүү дээ. Одоо бол 70% таа болсон байна гэж. Өөрөөр хэлбэл одоо эмийн сангууд 100% гэж үзэхэд 70% нь бол өнөөдөр жоргуугаар эм өгөө болчиж 30% дээр бол асуудал байна. Тэгэхээр энэ бол 4 жилийн хугацаанд 3 жилийн хугацаанд одоо хүрсэн бидний бас хамтын үйл ажиллагааны үр дүн гэж харагдах ийм одоо жишээ болчиход байна. Өмнө нь бол одоо хавтгай хин дуртай нь ороод би тийм юм амbayг л манай эмийнхэн ч бараг эмч болцсон орж ирэл яаж яана хаан ч өвцөн гэж жахал тэрэнд нь тохирсон юм өгдөг ийм асуудал байсан. Тэгэхээр энэ бол дэлхийн нийтийн жишгийн дагуу дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас тавьж байгаа зорилтын хүрээнд бол антибиотикийн зохистой хэрэглээг бий болгох талаар бол манай улсад бол одоо хяналттай ийм үйл ажиллагаа хэрэгжиж байна гэж үзэх ийм хэмжээнд хүрсэн байгаа. За хоёрдугаарт бол одоо төрийн бус байгууллагын хувьд бид одоо гишүүдийнхаа эрх ашгийг хамгаалж үйл ажиллагаагийн зохицуулах үйл одоо үүрэгтэй ажилтгийн хувьд бид бол 2018 оны одоо антибиотикийн талаарх 7 хоногийг бол эмийн сангаас одоо жоргуу олгож байгаа антибиотикийг тэглэе гэдэг ийм уриандор явуулахаар одоо өнөөдрөөс эхлээд үйл ажиллагаа бол эхлүүлж байна. Тэгэхээр урд онуудад бол бид нар өөрсдөө амлалт өгөөд гарын үсэг эмийн мэрэгжилтэн зурдаг байсан. Одоо бол бид яах гэж байна гэхэд хамт олноороо танаа эмийн сан энэ хөдөлгөөнд нэгдсэн үү? Энэ тэглэг хөдөлгөөнд нэгдсэн үү гэдэг ийм одоо шалгуураар бид гишүүдийнхээ дунд үйл ажиллагаа явуулах ийм ажлыг эхлүүлээд байна. Тэгээд 2019 оны одоо 11-р сарын антибиотикийн 7 хоногоор бид одоо жоргуугаар олгодог антибиотикийг одоо зогсоосон эмийн сангууд гэдэг ийм бас нэг эерэг үр дүн ярих юмсан гэсэн ийм одоо үйл ажиллагааг бол эхлүүлээд явж байна. Тэгээд ер нь хүн амд зориулсан маш олон төрлийн одоо мэдээллүүд гарсан байгаа. Энийг бол хамгийн гол нь иргэд маань энэ одоо антибиотикийг хэрэглэнэ гэдэг бол миний эрүүл мэндтэй холбоотой асуудал. Би зөв зохистой хэрэглэл надад сайн тий. Буруу хэрэглэл надад муу юм болно гэдгийг л одоо ойлгох хэрэгтэй. Хамгийн наадахын жишээ. Тийм учраас одоо өвчлөлөө гэхэд эхлээд өрхийн эмч дээр очиод одоо онцлуулцдаг тий өвчнөө зөв онцлуулцдаг. Дараа нь хэрвээ антибиотик өвчж өгсөн бол мэдрэг чанараа тодорхойлуулах боломжтой. Тэгэхээр мэдрэг чанараа тодорхойлно гэж сая бас яригдлаа л да. Тэрэн дээр нэмэт хэлэхэд тэр хүнд бол бас эдийн засгийн хувьд үр ашигтай байгаа байхгүй. Хэрвээ танд үйлчлэхгүй антибиотикийн төлөө мөнгө хүрээд дэмий хүрээд хэрэггүй шүү дээ. Тийм учраас яг өөрт чинь одоо эмчилгээний үр дүн үзүүлэх тэр антибиотикийг сонгож авахын тулд эхлээд одоо мэдрэг чанараа
тодорхойлуулчаад дараа нь тэр эмээ авбал одоо тэр үед эрүүл мэндийн хувьд ч үр дүнтэй, эдийн засгийн хувьд ч үр ашигтай ийм одоо асуудал гарч ирж байгаа. Тэгээд одоо маш олон төрлийн антибиотик байна. Манай улсын хувьд бол ингэж антибиотикийг хяналтайгаар зөв удирдлагатайгаар явуулах бол маш их ач холбогдолтой. Яагаад гэвэл хүн төрөлхтөн ойрын үед шинэ антибиотик нэг тал дээр мухардалд орчод шүү дээ ангаах ухааны шинжилх ухаан. Тэгэхээр зэрэг бид байгаа антибиотикийнхаа нөөцийг зөв зохистой зарцуулах асуудал бол нөөцийн антибиотикийг бүрдүүлэх, алийн нэмлэгт хэрэглэх, алийн одоо амбулатороор хэрэглэх үедээ алийн хүүхдэд, алийн одоо жирэмсэн эхчүүд нөгөө өндөр настан хүүхдэд юуг нь хориглох вэ? Энэ бүх юмыг бол одоо эрүүл мэндийн байгууллагууд ч явал бодлогоор үйл ажиллагаагаар явуулах хэрэгтэй. Иргэд маань ч гэсэн энэ тал дээр одоо тодорхой мэдээлэлтэй байх хэрэгтэй болчиход байна. Одоо та бүхнийг бас үүсгэж байгаа юм биш шүү. Амлалт өгсөн гэж за ингээд урайлгад нэгдсэн гэж ингээд сайн дурын үндсэн дээр нэг юм үүсгэл санаачлага яваад байгаа юм шиг ингээд ойлгогдоод байна л да. Тийм учраас одоо 30% нь ингээд эргэлзээтэй асуудалтай байна гэж та хэллээ. Шууд журмалчиж болдгоо юм. Журмлаад тэгээд энэ журмаа зөрчсөн тохиолдолд хариуцлага тооцоолт явбал илүү хурдан хугацаанд бид энэ асуудлыг шийдчих юм шүү. Энэ дээр болохоор ерөнхийдөө бол угаасаа мэдээж хуульчлагдсан. Хуулинд орсон байгаа. Хэрвээ одоо эмнэлгийн мэргэжилтэд эрүүл мэндийн байгууллага эмч жороор шаардлага хангасан жор бичээгүй стандартад заасан стандартад заасан мэдээллийг агуулаагүй жор бичсэн. За дээрэс нь жор баригч шаардлага хангаагүй жороор олгосон За иймэрхүү юу бол мэдээж хуульчлагдсан байгаа. За тэгэхээр энэний дагуу бол мэдээж илэрсэн зөрчилд нь бол авах арга хэмжээний заалт бас байгаа. Тэгэхээр энийг бол одоо 2018 он түрүү хэлсэн өрсөн сэргийлэхийн шалгалтын хүрээнд илэрсэн одоо жороор олгоогүй эмийг одоо жороор олгох заалттай эмийг жоргуугаар олгосон эмийн сангуудад бол арга хэмжээ тооцоод зөрчлийн тухай хуулиар холбогдох арга хэмжээг тооцоод явсан байгаа. За түрүүний дээр хэлсэн амлалт урайлга гэдэг маань ерөнхийдөө бол 2017 онд бид нэр амлалт урайлга гэж арга хэмжээ нийслэлийн хэмжээний эмийн сангуудад явуулсан байгаа. Гэхдээ энэний үр дүн бол би өөрийнхөө зүгээс анзаарч байхад бол бас үр дүн бас тодорхой хэмжээгээр харагдаж байгаа гэж үзэж байгаа. Тэгэхээр бас эмийн сангууд маань мэдээж таны хэлдэг тэр 70% нь бол жороор олгоод хэвшсэн. За үлдсэн 30 нь бол мэдээж хашиг орлогоо боддог юм уу? Эсвэл одоо иргэдэд чирэгдэлгүй үйлчлэх гэдэг санаа байдаг юм уу те? Одоо ямар санаатайгаар байдаг? Ямарсан 30% нь бол ямарсан жороор олгох заалттай эмийг жоргуугаар алгаад байгаа зөрчил байгаад байгаа гэдгийг бол үүсгэхгүй. За тэрний дагуу бол манай байгууллагын зүгээс өрсөн сэргийлэхийн шалгалт, за мөн төлөвлөгөөт болон төлөвлөгөөт бус энэ шалгалтын хүрээнд одоо илэрсэн зөрчил юу хам бол тэрэнд нь арга хэмжээ тооцдог байгаа. За эмнэлгийн байгууллагуудын хувьд бол эмч нар дээр бас бид нар заавал жор бичээч гэдэг заалтыг бас чиглэл өгдөг байгаа. Яагаад тэгэхээр зөвхөн эмээ сангуудад одоо шаардлага хангахгүй жороор үйлчлэлээ нэтэрэ гэдэг асуудлыг ганцхан эмээ санд яриадаж болохгүй. За энэ дээр мөн адилхан тухайн жорыг бичиж байгаа эмч нарын асуудал бас яригдана. За тэгэхээр эмч нар дээр мөн адилхан бас зөрчил илэрх юм бол зөрчлийн тухай хуулиар арга хэмжээ тооцогддог байгаа. За тэгэхээр эмч нарын мэдээж шаардлага хангасан жороор үйлчилж гэнэ үгүй юу гэдгийг бол үзэхэд бол амархан байдаг. Энэ дээр болохоор мэдээж одоо томоохон эмнэлгүүдийн ойр хавийн эмийн сангуудаар ороход л мэдээж тамга тэмдэгтэйгээ нэр устдаагаа аль эмнэлгийн аль эмчийн жор вэ гэдэг нь бол ойлгомжтой байдаг. Тэгэхээр мэдээж энэ юу дараа давтагдаад байх юм бол мэдээж тухайн эрүүл мэндийн байгууллагын удирдлагт нь бас одоо албан шаардлага хөргүүлэх юм уу те одоо тэр шатаараас арга хэмжээг бас авах тийм боломж байна. Одоо яг энэ ямар жорыг шаардлага хангасан жор бичих гэж үздэг юм бэ? Зарим тохиолдолд эмчирч одоо баг энэ бичгийн засны нэг булан дээр бичээл ураал өгчдөг шүү дээ. Энийг тэгэхээр өөрчлөгдөж байгаа л да. Одоо Монгол улс даяар бол эрүүл мэндийн даатгал маань цахим хэлбэр шилжчихсэн байна, шилжиж байна. Тэгэхээр зэрэг антибиотик бол зөвхөн жороор олгох заалттай байна те. Тэгэхээр зэрэг эмч олгон антибиотик бичих тохиолдолд жороо зөв бичээд тэр жор нь эрүүл мэндийн цахим одоо системдээ нэвтрээд тэгээд нөгөө даатгуулагч маань тэр жороороо эрүүл мэндийн даатгалаас хөнгөлөлтөө үнээр тухайн антибиотикийг авах боломж бол бүрдэж байгаа. Энэ бол Монгол улсын иргэн өөрийнхөө иргэний үнэлэхээр энэ цахим системдээ нэвтрээд энэ үйлчлэгийг авах энэ орчин бол бүрдэж байгаа. Тийм учраас нөгөө жорон хяналт маань тэр хэн жороо буруу бичүү, хэн зөв бичүү те хэн буруу олгочуу гэдэг маань одоо бол ингээд цахим системээр хянагдах өөрөөр хэлбэл үйл ажиллагаа бол маш том хяналттай болно гэсэн үг болчиход байгаа тий.
Тэгэхээр одоо замбраагүй байдаг энэ байдал маань бид одоо ингээд зогсоож байна. Иргэд маань энийг одоо ойлгооч ээ. Дэлхийн одоо системд Монголоос орж байна гэдэг үзүүлээд нөгөө эмч ингээд бичгийн засан дээр жор очиад өгвөл одоо тэрийг буцаах бол одоо бүрэн боломжтой. Ямар ч боломжгүй хүчингүй болчихж байгаа. Тусгай жорын цаасан дээр бичгсэн. Эрүүл мэндийн даатгал маань өөрөө жорон тусгай юу байдаг байхгүй юу? Тусгай одоо жорын цаастай. Тий. Одоо нэг бүлэхэд бас нэг ийм бизнес байгаад байгаа шүү дээ. Нэг эмч бэлэн ингээд бошуур маягтай юм гаргаад за энэ нэмийг аваарай гэдэг өгчдөг. Энэ бол одоо бас тухайн эмч ер нь бол журам холбогдох журам энэ төр бол 4 журмаа зөрчиж байна гэсэн үг. За надад бэлэн боржуулж тохиолдол одоо над нар тохиолдож байсан. Тэр дэхтэй яг юу л байсан л да. Хэдэн жилийн өмнө витамин л байсан л да. Дархлаа дэмжигтэй витамин байсан. Гэхдээ тийм бэлэн юм гаргаад ирэхлээр танилцуулга гаргаад ирэхлээр надад бол их л ийгүү санагдчихэл байсан. Тийм явдал байсан. Одоо тэр үл яг нөгөө юм ханган нийлүүлэх байгууллага дээр голцоо гардаг. Тэд нар бол өөрийнхөө үйл ажиллагааг сурталчлах. Тэгээд нөгөө эмч нар дээр очиод манай энэ нэмийг одоо сурчлаад бичээрээгээ тэр жорын цаас нэг үе бас их дутагдaltaй байсан. Яг л эмнэлэг болго өөрийн төсөөрөө жорын цаасыг хэвлүүлэх үүрэгтэй байсан харамсалтай нь бас тэрэн дээр тодорхой хэмжээний одоо юу гэдгийг хэвлүүлэх ажил нь саатсаннаас болоод тэр хооронд бас ханган нийлүүлэх байгууллагад тодорхой яг эмигийн нэрийг бичсэн. Тийм цаасуудыг эмчнэр түгээгээд тэрэн дээр нь эмчнэр жороо бичсэн бас тийм одоо зөксгөө явдал гарч ирсэн. Тэр бол одоо цаашдаа тохиолдол өнгөрсөн үйл явдал. Тий, тэр бол одоо цаашаа давтагдах ёсгүй. Хэрвээ тийм ажил хийж байгаа бол маш осуртхуунгүй зүйл болж байна. Одоо энэ тохиолдолд тэгвэл хаана хэн гомдол гарах вэ? За энэ эмч одоо ингээд надад ийм байдлаар үйлчилчлээ. Гэвэл одоо тэгээд бүх юм нээлттэй шүү дээ. Энэ заалт маань бас нөгөө эм эмнэлгийн тухай хуулинд ч байгаа. Тэгээд зуршлын тухай хуулинд ч байгаа. Одоо эмч одоо тий ашиг орлогоо олох зорилгоор ч юм уу тий. Одоо ямар нэгэн байдлаар хүний одоо нэг тийм өөр зорилгоор ингээд одоо сурталчилгааны зорилгоор ч юм уу тий ингэж хийсэн тохиолдолд мэдээж арга хэмжээ авах заалт нь бол байж байгаа. Гомдлоо бол одоо танаадар гаргаж болно гэсэн үг. Тий. За бидний яриа жоох өөр жишээ анцлаа. Гэхдээ антибиотикийг л одоо бичих ёстой жорын цаасан дээр бичих ёстой юм уу? Ер нь бичиж өгч байгаа бүх эмийг л тэр жорын цаасан дээр заавал бичих ёстой юм. Монгол улсын эмийн бүртгэлд эмийг бүртгэхдээ 60-та 60 олгоно гэд заагаад өгсөн байдаг. Тэгэхээр жороор олгох бүх эмүүд л жорон бичигдэнэ. Антибиотик бишээс ч гэсэн жороор олгох бас хүчтэй үлдэлтэй эмнүүд бол жорон дээр бичигдэх ёстой. Тэгээ жорон 7 хоногийн хугацаанд хүчинтэй байдаг. Нэг жорон дээр 3 эмийг л бичнэ гэдэг юм жорын тухай стандарт байгаа Монгол улс. Бид ч бас жорын бичих нэг тэгж ач холбогдол өгдөггүй тийм үе байлаа шүү дээ. Тийм бичгтэй байсан ч ялаа байгаагүй ч ялаа гэл нэрийг сонсч аваад гараа явчихдаг. Очоод нэг аптек дээр нэрийг нийлээл авчих гад байдаг. Ер нь нөгөө эмч нарын ачаалттай холбоотойгоор бас нэлийн хэсэг бас энэ үзэгдэл явсан л да. Эмч нар маань нөгөө айгүй их ачаалттай олон хүн үздэг. Тэгээ нөгөө жороо бичээд өвчтөндөө зөвлөгөө өгөө сууж авах цаг боломж бас их хязгаарлагдмал байсан. Түүнтэй холбоотойгоор энэ бол бас нэлээд газар авсан. Одоо бол энийг бүгдийг одоо өөрчлөв. Эмч нарын одоо ачааллыг багасгах тэр норм норимтын зөв зохистой тогтоох тэр тал руу бол нэлээд алхам тавьчихж байгаа л да. Тийм учраас энэ зохисгүй бүх явдлыг л бид одоо зогсоож иж одоо зөв хэвшилтэй зөв дадлагтай болж иж энэ антибиотикийн одоо зөв хэрэглээг төлөвшүүлнэ л гэж ойлгож байна. За одоо тэг та бүхний яриагаар бол нэлээд эерэг өөрчлөлтүүд бол гарч байгаа юм байна. Өмнө нь байсан тэр муу муха сар зүйлүүдийг бол бас арилгаад ингээд эхнээсээ зас залруулад явж байгаа юм байна гэж ойлгож байна. За одоо тэгвэл өвчтний зүгээс хэрэглэгчдийн зүгээс энэ антибиотикийн зохистой хэрэглээний талаар ойлголт мэдлэгээ дэвшлүүлэхийн тулд одоо яах ёстой юм бэ? Хаана хинээс зөвлөгөө авчих ёстой юм бэ? Өрхийн эмнэлэг дээр очиод хязгаарлагдах юм уу? Эсвэл энэлийн мэдээллийг одоо аль ч суугаар авах боломж нь нээлттэй байна уу? Эрүүл мэндийн хөгжлийн төв, эрүүл мэндийн яамнаас одоо өрхийн эмнэлгүүдтэй буюу дүүргийн нэгдсэн эмнэлгүүдтэй хамтраад иргэдэд зориулсан эмийн зохистой хэрэглээний сургалтыг бол 14 оноос хойш нэлээд олон удаа явуулсан байж байгаа. Тэгээ иргэдийн дунд ингээд сургалтыг явуулаад ирэхэд иргэдийн одоо тэр итгэх санаачлаг бас шал өөр болдог нь бол энэ дээр мэдээж байгаа. Манайх яагаад энэ иргэд ингээд дураараа эм хэрэгэлдэг энэ хандлага өөрчлөгдөхгүй байгаад байна гэдэг асуудал маань иргэдэд өгөх мэдээлэл сурталчилгааны асуудал нэлээд хомс байсан. Энийг бид нэр одоо нэлээд сурталчилгааны ажлыг бол нэлээд өргөн хүрээнд явуулах хэрэгтэй юм байна. Одоо бид нэр сургалтын дээр эмчнэртэй ч гэсэн та нар иргэдэдээ одоо үйлчлүүлж байгаа ихтэй эмчлүүлэгч нартэй одоо эмийн зөв хэрэглэх талын яг ийм чиглэлээр ийм мэдээлэлүүд өгөөч гэхээр бүр чиглэлийн тодорхой заагаад өгч байгаа. Дээрээс нь эмийн сангууд дээр явуулж байгаа сургалтын дээр эмийн мэргэжлэнгүүдээ одоо
эмээр үйлчлүүлж байгаа иргэндээ та яг эмээ өгөхдөө одоо энэ эмийн хад харилцааг нэлээд сайн өгч ямар хугацаанд хэрэглэхээ, яаж хэрэглэхээ, ямар гаж нөлөөтэй юуг нь анхаарах хэвээр тэгээд заавал жараар үйлчлэх хэрэгтэй гэдэг имийг сайн үг гэсэн яг ямар үйл ажиллагаа хийх үү гэдэг чиглэлийг бол бид нар сургалтаараа маш сайн өгч байгаа л да. Тэгээд энэ сургалтын суусан манай эмийн мэргэжилтэнгүүд бол одоо иргэдтэй бас нэлээд сурталчилгаа явуулж ин дээрээс нь бол тань зэрэг эмийн зохистой хэрэглээний самбар гэдэг хуучин ажилладаг гэсэн та мэдж байгаа тийм. Баахан эмийн сурталчилгааны юмуд ингээд тавьдаг гэсэн бол одоо тэр нь болоо тэрний хооронд та жараар үйлчлүүлнэ ч гэдэг юм уу тийм. Та жараар үйлчлүүлсэн ийм ач холбогдолтой гих мэдчлэн аштайхан мэдээллүүдийг бол манай эмийнхэн бол нэлээ бас өгж байгаа эмийн мэргэжилтнүүдс байгаа. Доорынхан бол одоо эмийн сан дээр борлуулалтын дээр суудаг багт мэргэжлийн эмийн санч байж тухайн өвчтөнд энэ эмийг яаж хэрэглэх юм бэ гэдэг тэр заавар зөвлөгөө өгнө шүү дээ. Тэгэхээр эм зүүн байгууллагууд энэ дээр нэр анхаардаг юм. Бид одоо мэргэжлийн эмийн санч гэдэг энэ боловсруучныг бэлтгэх үйл явц маань хэр төвчөнд байна вэ? Тэгэхээр ер нь одоо эмийн сан дээр жор баригч гэж одоо хамгийн ихний эргэн хүн очиход эмийн сан дээр жор баригч гэдэг мэргэжлийн хүн байж байгаа. Тэгэхээр тэр жор баригч бол ямар үүрэгтэй гэхээр Монгол улсад бүртгэгдсэн эмийн эмнэлгийн хэрэгслэр тэр иргэнийг одоо жижиглэнгийн үнээр үйлчлэх ийм одоо үйл ажиллагааг бол эрхэлдэг. Тэгэхээр эмийн мэргэжилтэн бол Монгол улсад бол хангалттай бэлтгэгдэж байна. Хамгийн сүүлийн статистикаар үзэхэд бол нэг 5000 орчим одоо эмийн эм зүйч буюу эмийн санч тийм ээ гэсэн эм найруулагч гэдэг ийм одоо мэргэжилттэй хүмүүс бол байна. Харин сүүлийн үед эмийн мэргэжилтэн бэлтгэж байгаа ихтэй сургуулиуд бол маш их болцсон. Одоо 8 ихтэй сургууль эмийн мэргэжилтэн бэлтгэж байгаа гэдэг бол бас Монгол улсад бол нэлээд хатцсан одоо даацсан хэтэрсэн гэдэг ийм ойлголтыг бол өгж байгаа. Тэгээд эмийн мэргэжилтнүүд бол одоо тодорхой хэмжээгээр өөрийнхөө мэдлэг чадварыг дээшлүүлэх бас ийм өөрийнхөө тэр эм барих эрх гэдэг тусгай одоо эрхийг авч иж ажилтдаг хин дуртай хүн бол тэнд сууж бол бас таарахгүй. За тэгээд эмийн мэргэжилтнүүд маань одоо өөр дөр нь хүрээд ирж байгаа хүнтэй яаж одоо харилцах хамгийн гол нь одоо харилцаа хандлага ёс зүйтэй байх. Тэр хүнд одоо хүсэж ирж байгаа мэдээллийн зөв өгдөг байх тийм ээ. Энэ бүх юмыг бас одоо бид янз бүрийн сургалтуудаар хийж байна. Зохион байгуулж байгаа. Тэгээ манай эм хангамжийн байгууллагууд бол түрүүнд бас заяа дарах хэлээ 100% шахав одоо эмнэлгүүдийн эмийн сангаас устна хувийн байгууллагууд байгаа. Тэгээ хувийн хвшилд одоо 90 оноос хойш гараад одоо энэ 28 жил одоо энэ үйлчилгээг авч явж штэ. Тэгээ энэ хугацаанд бол ямар ч байсан Монгол улсынхаа одоо иргэдийг эмийн гачаалд оруулалтгүй шиг тийм ээ хэрэгцээтэй байгаа эм бэлтгэлийг олж ирэх чанартай эм бэлтгэлээр үйлчлэх тэр хүний эрүүл мэндийн дотны зөвлөгч нь байх энэ л одоо зорилтын төлөө манай эмийн мэргэжилтнүүд бол ажиллаж байдаг. Тэгээ энэ жил манай салбарын хувьд бас түүхэн хой байгаа. Монгол Улсад эм хангамжийн байгуулагдсан 95 жилээ болж байгаа. Тэгээ яг энэ ойрын өдрүүдэд бол бид Монгол улсынхаа 21 аймгийг 5 бүс хуваагаад бүсчлэн сургалтыг эрүүл мэндийн яамтайгаа хамт одоо зохион байгуулж байгаа. Заяа дарга утга хэрэгт одоо 2 аймгийн сургалтыг харилцаж авалсан. Тэгэхээр энэ сургалтуудын хөтөлбөр дотор бид бас антибиотикийн зохистой хэрэглээг төлөвшүүлэх, антибиотикийн тухай мэдээлэл одоо мэдлэг хандлагыг сайжруулах энэ сэдвүүд маань бас ороод явж байгаа. Тэгээд энэ антибиотиктэй холбоотой энэ асуудлыг өнөөдөр бид ярьж хахад ер нь 4 талын субъект оролцож байгаа. За нэгдүгээрт бол одоо эргэн хүмүүс маань оролцож байна. Өвдсөн хүн байна те. За эмчтэр очиод жороо үзүүлнэ, жороо бичүүлнэ. Эмийн сангийн хүн бол жорынхын дагуу эмийг олгоно. Мэдээлэл өгөх ёстой. Тэгээ хамгийн сүүлд энэ хэрвээ эрүүл мэндийн даатгалаар олгогдож байгаа юм бол эрүүл мэндийн даатгал дээр хянагдаад ингээд одоо статистик нь бүрдээ тийм ээ хичнээн хүн одоо даатгалаар антибиотик авч гэдэг юм ингээд одоо бүх мэдээллүүд нь хяналттай явж байна гэдэг ийм л одоо ойлголттой байна. Тийм учраас эргэн хүн бол өөртөө бол би өөрийнхөө эрүүл мэндийн төлөө асар их хариуцлага хүлээх ёстой. Тэр дотор антибиотик хэрэглэнэ гэдэг бол жирийн юм биш байна. Энэ дэр онцгой анхаарал тавьдаг ёстой. Ингэж яж би өөрийгөө болон гэрвэл дотныхоо хүмүүсийг антибиотикийн дасал үүсэх өөрийгөө одоо өвчнөө зөв өөртөө эдийн засгийн ашигтайгаар өөрийгөө зөв эмчлэх ийм одоо орчин бүртгэнэ гэдгийг л сайн ойлгож авах ёстой л гэж зөвлөмөр байна. Эмийн сангууд дээр за мэдээж нэг стандарт мөрдөгддөг байх. Нэгц нэг стандартын дагуу л эмийн сангууд үйл ажиллагаа явуулдаг байгаа л да. Тэгээд зарим эмийн санд орохлоор ингээд 3-4 одоо эмийн санчтай жор баригч гэх нь юу гэх юм те. Зарим газар орохлоор ганцхан хүн сууж байгаа жишээ те.
Тэгэхээр энэ үйлчилгээний тал дээр стандарт нь арай юу байна уу? Нэгдмэл биш байгаад байна уу? За одоо мөрдөгдөж байгаа стандартаар бол эмийн сан нийтийн үйлчилгээтэй эмийн сан ярил л да тийм ээ. Тэгэхээр нийтийн үйлчилгээтэй эмийн сан бол дотроо 2 зэрэглэлт хуваагдаж байгаа. Нэгдүгээр зэрэглэл, хоёрдугаар зэрэглэл гэдэг. За тэгээ нэгдүгээр зэрэглэлийн эмийн сангууд нь бол тодорхой хэмжээний одоо найруулах үйл ажиллагаа эрхэлдэг. Араа илүү ачаалттай ажиллаж байгаа. Хоёрдугаар зэргийн эмийн сан бол ерөөсөө бэлэн эмийн бүтээгдэхүүнээр л үйлчилж байгаа. Эм найруулдаг гэсэн үг. За тэгээд орчин үед бол бас дэлхийн нийтийн чин хандлагаар нээлттэй эмийн сан буюу одоо энэ фарм маркетууд гээд хүн ороод өөрөө дуртай юмаа сонгоод авдаг, өөртөө үйлчилдэг. Жортой эмээ бол жорын тасаг дээрээсээ очиод ингээ авчдаг. Энэ одоо хэлбэр бол бас манай эм хангамжийн салбарт эмийн сангуудын үйлчилгээнд нэвтэрж байгаа дэвшилтэд одоо хэлбэр л дээ. Тэгвэл ер нь бол стандартаар хүний тоог заасан. Одоо эмийн сан 2 дугаар зэрэглэлийн эмийн сан бол 5 хүртэл хүн ажиллана. Тэгвэл тэр бол нөгөө туслах ажилтнуудаа ороод эмийн сангийн эрхлэгч, эм найруулагчтай туслах ажилтнууд орно. 1-р зэрэглэлийн эмийн санд бол 7 түүнээс дээш хүн ажиллана. Ийм одоо стандарт мөрдөж байгаа. Зэрэглэлээсээ шалтгаалаад үйлчилгээний нөхцөл ундаа байгаа шүү дээ. За ингээд үзэгчтэй бид 11-р сарын 14-өөс 20-ны одоо энэ 7 хоногт антибиотикийн зохистой хэрэглээний талаарх мэдлэг ойлголтыг дээшлүүлэх гэсэн юм аян одоо үргэлжилж байна. Энэ аянтай холбогдуулаад антибиотикийн зохистой хэрэглээний талаар та бүхэнд мэдээлэл өглөө. Студид эрүүл мэндийн хөгжлийн төвийн эм эмнэлгийн тоног төхөөрөмжийн албаны даргын хэгцээя. За халдвар төвчөнтэй тэмцэх Монгол үндэсний холбооны тэргүүн анагаах ухааны доктор дэд профессор Наранбат нийслэлийн мэргэжлийн хэлтийн газрын эм био бэлтгэлийн хяналт улсын байцаагч нөмн болоод Монголын эм зүүн байгууллагуудад нэгдсэн эм холбооны тэргүүн эрдэнэсэн амгаланаар байлаа. Ингээд та бүхний ажилд амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа.